Сайн байцгаана уу? Тэлмүүн байна. За, энэ удаагийнхаа бичлэгээрээ бөөнөрөө юу хийх вэ гэхлээр unboxing бичлэг юм. За, ингээд юм жоохон нэг сарнисан нэг тийм ингээд юм гацаад байгаа юм шиг юм харагдаж юуж магадгүй. Яг тэгэхээр гэрлээ унтраагаад ийм гэрлээ асаачихсан шүү за. Тэгээ тийм болохоор ингэж харагдаж магадгүй шүү за. За, тэгэхээр ямар ч сан юуны unbox хийвэ гэж хэл. Тэгэхээр Cry Baby. Ингэнгүүт аймар гэрэлтэж чинь те. Cry baby. Cry baby. За, нэг ийм хэдэн төрөлтэй байна. За, энэ ингээд дандаа тайлбар нь байна. За, ямар ч сан алийг хүсэж байгааг хэлье. Тэгээд энэ нэг шинэ жил болж байгаа юм чинь нэгээд ийм жоохон чимэглэнгдүү аядсан юм аа. Тэгээд нэг ийм гэрэл тавьсан байхгүй юу. Тэгсэн чинь аймар гоё харагдаал. Тэгэл аймар гоё харагдаал. Нэг юм гэгээлэг гэр маань ингээ гэгээлэг харагдаал. Тийм романтик гэх юм уу? Тийм харагдаадсан. Харагдаж байна. Тэгээд ямар ч unboxing бичлэг хийцгээе. Unboxing хийцгээе. Ингэнгүүт box нь болж байна. За, эндээс би LED эндээс аль хүсэж тэгэхээр арай тэнэг харагдаа гэрэлтэд. За, эндээс болохоор би цэнхэр өнгөнд дуртай байхгүй юу? Цэнхэрийг хүсэж байна заа. Цэнхэр гарч ирээсэй. Эсвэл ийм ягаан. Ягаан юм уу? Цэнхэр, ногоон, боргор. Энэ дөрөв. Энэ хоёр нь л битгий гарч ирээсэй. No. Энэ дөрөв л гарч ирээсэй. Please. За. Зацгаая. Энэ нэг ингэж зурсан юм аа. Энэ нэрээ дэлли зурсан байгаа бол нь гоё яг голд нь зурах хэрэгтэй. Би ингээ будсан юм аа. Тэгээ будсан сайн харагдахгүй шүү. Би аймар бүдэгхэн будсан байхгүй юу? За, задлцгаая. Аймар том хийсэн юм бас. Аймар гоё задарч. Дахиад задлах гэдэг. За. Одоо энэ мэдээж ингээд даана штэ. Тэгсэн байгаа учраас чинь бас аягүй гоё задарнаа. Дээрээс нь авч искуснаас юм ахтай би ч удаа гэж. Тийм байж яа гэсэн. Тэгээд яг энэ тасчаар нэг авч. Карт энэ үзье. Карт нь бас наадсан гэж мартахгүй. Энэ завсраар нь гаргаж ирэх гэж нэг үйлээ үзэж байна. Йоо, ярэ гэж нэг ийм ийм нах Ингэнгүүт тэр. Би одоо алийг хүссэн хэлсэн дээ. Ягаан, цэнхэр, ногоон, бор гэж хэлсэн дээ. Картлаг. Оо бас. Нэг аймар хөөрхөн зурсан байгаа зү. Cry baby зураагүй. За. А би бүр box задлах үнэн дуртай. За, задлацгаая. Яа, миний хүссэн гарч ирсэн please. Энэ юм цэнхэр өнгөтэй байна. А secret-ийг харуулаагүй юм байна. Secret-ийг харсан та хоёр ийм тайд анзаарсан бол энэ хоёр secret байгаа. Зураг авч ир.. За болно. За. За, миний хүссэн гарч ирээсэй please. Зөв үү? Бороо. Зөв. За нэг ийм гарч ирсэн байна. Oh fuck. Ийм гарч ирсэн байна. Oh my gosh, ягаан гараад ирчих. Гараад ирчих. Яараа та нар би гол нь та нар царайг нь гоё зөөлхөн байна. За нэг юм гарч ирлээ. Аймар хөөрхөн байна. Гарч ирлээ. За. Баяртай. Дараагийн бичлэгээр. Bye bye. Яаж вэ?.